За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. Дөвшөөгийн подкаст өөрийнхөө подкастынхаа өрөөнөөс за та бүхэнд өөрийнхөө подкастыг хүргэхэд бэлэн болоод байна. За тэгээд миний подкастэнд Монголын оюун ухааны академийн захирал Хатна маань одоо энд ирчихсэн. Яг ноутбукныхаа ард одоо надад болон миний подкастыг үзээд сонсдог улсуудад зориулад нэг тест ингээд бэлдээд байж гэн. За энэ тестийг бол одоо надаар дамжуулан та бүхэн сонирхуулах юм аа. За юу ч гэсэн эхлээд миний подкастэнд одоо орохоор зөвшөөрсөнд баярлалаа. Ингээд манай Woodman-ийнхний одоо миний подкастэнд зориулж хийж өгсөн чихрийн тавгнаас та чихэр амсна уу? За баярлалаа. Тэгээ манай Woodman-ийнхэн одоо юу яасан байгаа? Миний подкастыг одоо нэг талаараа ивент итгээд нөгөө талаараа би бас одоо яг үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж энэ гоё ширээ, энэ гоё чихрийн тавгийг одоо хийлгүүлж авсан байна. Энд бүр Positive Mongolians гэж бичсэнтэй байна тийм ингээд. За ийм байна да. За тэгээд энэ өдрийн минь хүргэе. За өөрчлөлт ч юм бол одоо нийт үзэг сонсогч нартаа бас энэ өдрийн мэндийг хүргэе. За сүүлийн үеийн сонир сайхан болоод одоо миний сонсох нь бол одоо хэл сурахад одоо зориулсан нэг сайхан апыг одоо оюун ухааны академийн одоо нэрийн өмнөөс гэхүү эсвэл хуваарай гэхүү хатнагийн өмнөөс гэхүү энэ хоёр яаж холбогдоод байгаа энэ ап та тий? Тий гаргаад байна уу эсвэл өөр хатнаа тусдаа гаргаад байна уу? Би бас тэрний учрыг одоохонд олоогүй л яа. За ингээд энэ компьютер юм чинь бас уушлаарай. Тий. Би болохоор төвшөө одоо шинээр гарч Монголын оюун ухааны академийн хамт олонны зүгээс одоо энэ маш олон хүний хичээл зүтгэл олон сарын одоо зүрх сэтгэл тэ олон сарын хөдөлмөрийг шингэсэн энэ шинэ бүтээгдэхүүнийг бас танилцуулж байгаа да баяртай байна. Гайхал. За энэ маань зөвхөн аппликейшн гэдгээрээ биш. MemoWords аппликейшн маань ингээд аль болох сараар гарсан. MemoWords гэсэн төслийн үрээн MemoWords аппликейшн. За MemoWords одоо энэ номнууд. За тэгээ бүх хэлээрээ одоо энэ ном гарч байгаа. За тэгэхээр энэнийхээ үрээн мөн одоо онлайн сургалт болон одоо босоо энэ Англи, Япон, Солонгос зэрэг олон хэлний сургалт явуулдаг энэ сургалтын төвүүдтэй тодорхой хэмжээнд энэ франчайзинг гэрээ байгуулж энэ хөтөлбөрүүдийг одоо орон даяар нэвтрүүлэх ийм томоохон төсөл байна. За тэгэхээр энэ төслийн хүрээнд одоо эхний хоёр ажил бол аль бишээр бийлээ болсон байна. За ингээд аппликейшн болон энэ ном бэлэн болсон. Гэхдээ энэ бол дөнгөж эхлээ шууд ингээд зогсож байгаа зүйл биш. Дөнгөж эхлээ бид нэр танилцуулж байгаа. Цаашдаа мэдээж хийж байгаа зүйл төрөл алдаа оноотой зүйл гарахыг үүсэхгүй. Тэгэхээр мөнхийн бид нар энэ сайжруулалтуудыг хийн 7 хоног болгон шинэ хэл шинэ одоо хэлний багц хичээлүүдийг бас энэ хамт олонтойгоо бид нар ингээд оруулнаа. Өөрөөр хэлбэл одоо энэ 21-р зуунд ажиллаж амьдарч сурч боловсрч байгаа усуд бол зөвхөн нэг хэл одоо хангалтгүй болсон. Тэнцэл бол хэрэглээ болсон учраас дээрэс нь хэл бол тархины маш чухал фитнестэй хэл одоо хэл сурна гэдэг бол тэгэхээр хэл сурах үйлсд нь бас дим болохгүйс энэ аппликейшн энэ ном энэ бүтээгдэхүүнүүдийг бол нийт танилцуулж байгаа. Хэл сурна гэдэг бол өөрөө цогц үйл ажиллагаа. Одоо дүрмээ үзэн тий. За тэгэл сонсон, уншин, бичэн, ярин, үг цээжлэн гэдэг маш олон цогц үйл ажиллагаа. Тэгвэл энэ цогц үйл ажиллагааны нэг хэсэг болох одоо үгсийн сан нэмэгтэй холбоотой, шинэ үг цээжлэхтэй холбоотой энэ дасгал бол бидэнд тус нэлээд хүнд байдаг. Ялангуяа одоо ихэнх хүний одоо давтдаг тэр уламжлалт аргууд байдаг. Олон дахин давтаж одоо хаасаа бичиж тийм механикар цэжлэг энэ давталт бол хүн болгонд бас үр дүнгүй гэдэг ихэнх одоо хэл сурж байгаа улсууд маань бас мэдэрсэн баха. Биш бас энэг бол мэдэрж ирсэн. Тэгвэл одоо ялангуяа бидний тархины онцлог тохирсон сонирхолтой хөгжилтэй байдлаар үгсийг юу хэрхэн тогтоож болдго юм бэ? Тэгэхээр одоо энэ аппликейшн бол тэр хэл сурах цогц үйл ажиллагааны нэг хэсэг болсон үг цэжлэх арга шаттай холбоотой энэ сонирхолтой аргыг л энэ хүмүүстээ та бүхэндээ санал болгож байгаа гэсэн үг. Үнэхээр магадгүй өөрөө өөртөө арга барилыг бий болгосон байж болно. Гэхдээ энэ аргыг нэг туршаад үзэрэй. Үнэхээр үр дүн байна гэж үзэх юм бол энэ аргыг яг өөр юм бол цаашдаа зөвхөн энэ аппликейшн болон энэ одоо номоор хязгаарлагдахгүй өөрсдөө ч гэсэн бий дагаад хэдэн мянгаар нь одоо энэ үгсээ тогтоох, хэрэглээнийхээ үгсийг тогтоох, академик төвшөндөө энэ үгсээ тогтоох, хэрэглэх гэдэг боломжууд бол нэгдэж байгаа. Тэгээ би одоо өөрөөс чинь болон одоо давхар энэ сонсогчдоосоо бас нэг жижигхэн сорил авъя гэд яг одоо ингэ бэлдээд одоо дуусчихъя. Одоо 5 секунд цай. За. Memo Words. Төвлөр, төсөөлөөд, цээжил. Одоо энэ подкаст чинь баг одоо 100 руу нийлэнд өгч байгаа. Миний подкаст нь тэгээд анх удаага өөрийнхөө подкастны сорилгот орох гэж нэг сонирхолтой санагдаад байна л та. Тэгэхээр та бүхэн одоо Apple-ийн утас сэргэлдэг болвол за Android утас сэргэлдэг болвол MemoWords гэдэг одоо бичээд тэгээд татаж аваад
үзээрээ тэгээд хэл сурхад чи энэ бол бас нилээн дөхөн болноо. Нилээн их таны одоо одоо цааштай ингээд хэлийг ингээд амархнаар сурах болцоог бол хангаж өгсөн гэж. За эхлэх үү? За тийм шууд эхлэе. За тийм. Одоо ингэнэ. Одоо нийт 3 хилнээс 8 үгээр сорил авъя заа юу. 3 хилээ. За аха. Япон, Солонгос, Англи гэд 3 хилнээс нийт 8 үг хэлээ. Орчуулах тань хэлээ. За. За тэгэхээр энийг тогтоогод надад алдаагүй лэх ийм даалгавар байгаа. За. За. Тэр бас би сайн төвлөрөөд эдгээр үгсийг тогтоох гэж оролдоод үзээрэй. За. Яг өнөөдрийн хүртэл ер нь үгсийг яаж тогтоож ирсэн тэр арга барилаараа надад хэлэх гэж оролдоод үзсэн шүү. За. За тийм. За би өөрөө бас ийм олон хэл мэдхгүй. Гэхдээ энэ дуудлагын хувьд бол алдаатай хэлжиж магадгүй. А гэхдээ би энэ эдгээр үгсийг бол бүгдийг нь мэдчихэйн. За. За би одоо тест хийвчин. За. Мадо энэ япон хэлний үг цонх гэсэн үг. Аан за мадо цонх. Окей. Дитер англи үг байгаа. Энэ бол хорих саатулах гэсэн үг. Хорих. Дитер саатулах. За дите. Вайн гэдэг энэ бол дарс гэсэн үг нэ. Дилбрейт. Энэ болохоор санаатай албаар хийх гэсэн утгатай англи үг байна. За. Албаар хийх. За. Харин энэ болохоор хямдрал гэсэн үгтэй утгатай солонгос үг байна. За. Харин. За, doubt in эргэлзээ сэж гэсэн утгатай англи үг байна. Иса энэ болохоор имч гэсэн утгатай солонгос үг байна. Чапжи энэ сэтгүүл гэсэн утгатай солонгос үг байна. За, ингээд би 8 үг хэлсэн. Одоо би энэ 8 үгээс энэ тэндээс нэг асуу батхыг заая. Үчи тэгээд ингэ холиод хэлчихэр бас хэцүү юм аа. Тийм ээ тий. Яг зүгээр энийг бол гадаад үг нэг л хэлний үг гэж ойлгочих заая. Аа за. За нэг л хэлдэй. Заавал тэр 3 хэл гэж ойлгохгүй. Аа 3 хэл гэдэг аймаг. Тэгэхэр хүндэрч ойлгож үг гэж ойлгох. Тэгж хүлээж аваад байна. Зүгээр. Аа за. За одоо би эхнээс нь асууя. За тэр хэл мэлэр нь англиха үлээ. Зүгээр л тэр үг ямар үг байсан бэ гэдэг. За. Дитер. Дитер эргэлзээ хэвэл үү? Биш. За нэг алдаа явлаа. За. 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 Deliberate. Одоо эн чинь эргэлзээ биз дээ. Биш. Би энэ эргэлзээ дээр яагаад төвлөрөөд байна? За. За хоёр дахь алдаа. Гурав дахь үгрүү оръё. Аха. Мадо. Утга. Нөгөө юуг нь мартчихлаа. Утга мэд байхгүй нь. За гурав. За. Хөөх юм баларсан. Вайн. Вайн. За вино. Дарс гэсэн. Дарс. За. Дөрөвт нэг. Аха. Дөрөвт нэг те. Аха. За. Харин пүүх юу ч орж ирэхгүй шээ. За тав, тав нэг. Аха. За дабт. За эргэлзээ хэвчээд. За эргэлзээ одоо гарч ирлээ. Тий, одоо гарч. 6-д 2. Аха. За. Чапжи. За энэ сэтгүүл гэсэн. Аха, 7-д 3. Аха. За Иса. Имч. За болж. За 8-4. Аха. 50%-аа. Болж. Аха. За одоо энэ тэгэхэр цаашаа үг нэмэгдээд бол энэ хувь багасаал явж дий. 10 үг болох юм бол 15 болох юм бол 20 болох юм бол 30 болох юм бол тийм. За одоо би зүгээр энэ 8 үгэн дээр одоо нэг төсөөлөл үзүүлээд за давхар тайлбарж явах хэрэгтэй. Ер нь бол. Аа. За ингээ. За солонгос ус нь хэлчихье. За энэ солонгос идэр гэдгийг хасъя за. За. Яагаад ер нь үг тогтооход төвөгтэй байд юм бэ гэхээр ерөөсөл энэ гадаад үгийг бид нар харж чадахгүй. Ер нь бол өнөөдөр ихэнх хүмүүсийн хувьд бол бараг 80-аас доошгүй хувь гэж яригддаг судалгаа. Аа. Яаж юм хэр харсан зүйлээ илүү сайн санд гэж. А нүдэрээ. Тэг нүдэр авсан мэдээлэл. Сонсноосоо илүүтэйгээр, тэ үнэрснээс илүүтэйгээр, амтласнаасоо илүүтэйгээр, хүрцнээс илүүтэйгээр харсан зүйлээ хүн илүү сайн санд. Аа. За тэгэхээр одоо бид нар хүнтэй танилцахаараа нэрийн санаа, юу? Зүс царигийн санаа гэдэг нэрийн санаа. Нэр нь орж ирдэг. Чи хэн бэ? Хацуучаас хүн илүү сайн санд. Тийм дээ. Тийм. Нэрийн сонсцоучраас ингэ санахад төвөгд оч. Тийм дээ. Тэгвэл гадаад хэлний үг гэдэг чи харах боломжгүй байгаад байгаа. Харах боломжгүй учраас сонсоод өнгөрч байгаа учраас энэ үгсийг санахад бэрхшээл учраад. Окей. Тэгвэл энэ үгсийг бид нар харах ёстой байхгүй юу? Үгийг харах ёстой. Үгийг харна. Тэрнээс энэ гадаад үг чинь ямар нэгэн утга санааг илэрхийлэхгүй аваа зүүн нэгдэл байгаа даа харах боломжгүй. Тэгвэл энэ гадаад үгийг харахын тулд бид нар дуудлага төстэй үгээр илэрхийлсэн. За тэгэхээр энэ гадаад үгнүүтэд дуудлага төстэй үгийг бид нар олж чадхал юм бол энэ гадаад үгийг харах боломжтой. За одоо жишээ нарыг. За. Иса. Дуудлага төстэй үг энэ гадаад үгийг харахыг бол орлуулах боломжтой үг нь холбож төсөөлөх үг нь виза. Visa card гэдэг шүү дээ тийм Visa. Visa дээрс ISA-г санах боломжтой, санах сэжүүлсэн үгнэрээс ISA дээрс Visa-га санах боломжтой. Тийм байх. За тэгвэл одоо энэ гадаад үг гарцсан, Visa гэж гарцсан, Visa card. Аха. Одоо энийг имжтэй болбай. Тэгвэл төсөөд юу гэж болох вэ?
Эмч одоо өвчнүүдийг үтсэн төлбөртөө виза картнууд авч, визанууд нь авч. Бэлэн мөнгө авахгүй зөвхөн ерөөсөө визага, виза гэд эмчнэр одоо өөрийн чинь үтсэн гутлаа таныг үтснээр виза карт ч авч, виза. Одоо энийг харчих. Тэгвэл дараа нь одоо яаж вэ? Иса гэвэл виза, визачл оо эмч. Аа, эмч. Одоо орж ирж. Нэрээ виза карт гэдэг ирсэн шүү дээ. За одоо дараагийнх нь үгүй юу? Тийм байна. За, чапжи. Энэ болохоор сэтгүүл гэсэн үг байгаа. Чапжи дуудлага төстөв юу гэж болох? Цавчи. Цавчи. Цавчи гэдэг дээрээс чапжи гэдэг чи ороод байна. Одоо зарим нь бодох байх. Ингээд за ингээд хичлээ, цэ үсгэр хичлээ, чэ үсгэр, чэ үсгэр гээд алдаа гарах юм шүү буцаж бичгдээ гэж авч магадгүй. Гэтэхгүй. Бид нар энэ бол зөвхөн хэл сурах цогц үйл ажиллагаа нэг хэсэг нөх. Аа за. Бүгдийг нь унших, бичих, сонсох, бусад энэ бүх тасгалуудыг хийж байгаа нөхцөлд бол бичгэлүүд ямар ч алдаа гарахгүй гэсэн. Аа цавчич нэр чавчи гэдгээ сана. За тэгвэл төсөл цавчи сэтгүүлийг холбосон хөгжилтийн төсөлийг хараа. Яагаад хөгжилтэй вэ гэхээр бидний энэ завсрын тархин дээр байрлах лимбик систем дээр байрлах хипокампус бол сэтгэл хөдлөлд оролцсон үед ажилладаг. Хипокампус бидний ой санамжийг хариуцдаг байхгүй. Энэ ажиллах юм бол мэдээлэл шууд таны тархи хадгалана. Тэгэхээр яаж вэ? Ажиллах энэ ямар үед ажиллах вэ гэхээр сэтгэл хөдлөл. Тэгэхээр хөгжилтэй юр бусын амьдрал дээр байх боломжгүй энэ өнцгөрл эдгэр үгсийг хар тогтоох юм бол нэг л харсан бол та үргэлж санана гэсэн. Чавчи, цавчи, сэтгүүл. Түл яс. Тагу мэдээлэлтэй сэтгүүл уншиж байсан залуу гинтл энэ сэтгүүлийг цавчи гэж цавчиж эхэлж байгаа төсөл гэх. Нэг ингээ онцгой мэдээлэлтэй сэтгүүл. Ангуула сэтгүүлээ цавчи гэж байгаа энэ төсөл гэж харж. Тийм байх. Түл дараа нь авдаа харлаа. Чавчи гэж цавчи. Оо сэтгүүлээ цавчаад ирсэн төсөл ч орж ирэх гэдэг шүү дээ. Тийм байх. За одоо дараагийн үг юу? За. За гуравт нь харийн энэ хямдрал гэсэн үг. За харийн. Харийн. За дуудлага төстөв нь хайр нь болж. Хайр нь. Хайр. Хайр нь гэдгээс харийн гэдгээ санах боломж. За хайр нь хямдрал. За одоо эхнэр гов хямдрал зарлсан байна. Хайрн тийшээ явлаа шүү гэд нөхөртөө хэлээ гарч байна. Гарч явж байгаа төсөл. Дэлгүүрүүд хямдрал зарлжээ. Хямдрал. Хайрн явчаад ирья. Хямдрал. Хямдрал л биш та хайрн юу юм. Энэ төсөлийг харцгаая. Тэгэхээр энэ төсөлийг харлаа. Бид нар дараа нь тэгвэл харийн гэхэл хайрн яас. Хямдрал руу явсан шүү дээ. Тэгвэл хайрн оо хямдрал. Тэгвэл дараа нь альны ч гэсэн сана. Хямдрал чи өлөгт оо хайрн явчаад ирэх хямдралтай газар уу. Хайрн ч нэр харийн гэсэн солонгос үг шүү дээ. Энийгээ дүгүүлсэн. За гуравтх нь явсан. За. За одоо англи хэлнээс юу? За. Daft. Энэ эргэлзээ сэжиг гэсэн үг тийм. Daft. Дуудлага төстөв Daft. А Daft. Daft гэвэл Daft санаж. Аа. За төсөл юу ч болох. Ярддаг тот одоо хэл сурагын эзэндээ хандам. Аа. Эргэлзээгүйгээр Daft. Daft. Хилчин засарна. Үргэлж үгэлд тэгж үгэлдэж байгаа төсөл. Аа. Зүгээр одоо магадгүй зүгээр ярьч чаддгүй эзэндээ ч юм уу гэж бүрэн хилдэ юм эзэн үуч болно шүү. Аа. Зүгээр эргэлзээгүйгээр Daft. Эргэлзээгүйгээр зүр давталтай давт давт тэгвэл одоо тэгэл ярьдаг болох. Давт давт эргэлзээ. Тэ? Заасан. За дараагийнх нь. Тийм байх. Deliberate. Deliberate. Энэ санаатай албаар хийх гэсэн утгатай. Deliberate. Санаатай. Deliberate энэ гадаад үг харъя. Дэлбэрэлт. Дэлбэрэлт. Deliberate. За. Deliberate. Deliberate. Дэлбэрэлт. За дэлбэрэлтээ одоо санаатайгаар албаар хийхдээ холбож төсөөл. За тийм. За санаатай дэлбэрэлт зохион байгуулсан террористуудыг бодлон шигш рофтын ачаар барьж байгаа хүмүүс аврагдуулчих гэдэг юм уу. Өөрөөр хэлбэл зүгээр л санаатайгаа дэлгэрэл зохион байгуулсан хүмүүсийг одоо шууд рофтод илрүүлдэг болсон. Энэ санаатай юу? Санаатай бусаар энэ дэлгэрэлт хийж үгдэг зүгээр шууд мэддэг таньдаг болсон. Түл яс. Тим рофтуудыг одоо зохион бүтээсэн байх болсон. Санаатайгаар дэлгэрэлт хийсэн нэг рофт шууд илрүүлдэг болсон байна. Тэргэл санаатайгаар дэлгэрэлт. Дэлбрэйт дэлгэрэлт санаатайгаар албаар хийсэн гэсэн утга. Тийм байс. Санаатайгаар. За дараагийнх нь дэлгэрэлт. Дитер. Дитер. Энэ болохоор хорих саатулах гэсэн. Дитер. Хорих саатулах. Тэгвэл дэвтэр. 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 За одоо дэвтрээ хорих саатулахтай байна. За. Шүүгэнд байгаа нууц дэвтрийг нь авахын тулд чи харуулыг саатулах үед би очиод авнаа л гэсэн санаа. Нууц ажиллагаанд оролцож байгаа усуд техэн шүү дээ. Энэ нууц дэвтрийг л авах хэрэгтэй. Энэ дэвтрийг л авах хэрэгтэй. Тэгвэл энэ харуул нь энийг чи саатулах хэрэгтэй. Тэ? Дэвтрээ авахын тулд саатулах хэрэгтэй. Хорих хэрэгтэй чи гэдэг юм. Энэ төсөлийг л аа. Тийм бэ. За одоо дараагийнх нь явлаа. Япон хэл рүү орлоо. Аа. За мадо гэсэн үг. Энэ цонх гэсэн үг шүү. За. Цонх. Аа. Мадо. За. Одоо түрүүний хальт хэлсэн баг. Мадо, мод. Аа, тийм. Түл одоо хараа. Мод гэдэг үг. Аа. Гарч ирч болчихсон. Дуудлага төстөв. Модыг цонхтой бол байрны гадаа ургасан моднууд чи мөчрөөр гэрч одоо цонхыг чи угаа цэвэрлж байгаа төсөл. Байрны гадаа ургасан модод мөчрөөр нь авчаараа цонх угааж. Аа. Мадо, мод, моднууд Цонхыг бүх айлын цонхыг цэвэрлж. Харагдаж байна уу? Төсөөлөө. За зургаа хараа. За одоо сүүл үг яваа. За. Вайн.
энэ дарс гэсэн үг төглөөж чинь ван уулгачч болж байна. Ван. А тийм байна. Түлээс усанд орох гээд ван руугаар дотроос нь дарс ундрч байна. Ван дотор чинь дарс ундрч. Дүүрэн дарс. Дүүрэн дарс. Тэнд усанд орж байна. Ван. Одоо тэгэхээр ван дарс. Дарс. За ойлгомжтой. Ойлгомж. За одоо би асуу. За. За одоо энэ тэгэл хариулчлалтыг миний бас зориг биелэх гээд байна. Ингиж их юм яасна тий. За одоо надаа. Иса дуудлага төстэй хүн юу лээ? Иса. Иса. Дуудлага төстэй виза. Аа, виза гэдэг бол төсөөлж. Тэнгүү чин нөгөө нэг эмчтэй холбогдуулаад эмч яасан байх нөгөө нэг. Гэ байнга яахлаараа төлбөрөө виза гаргаад байна шүү дээ. Тий. Тэгэхээр эмч, эмч олоо тэр утга нь эмч. За сайн. За одоо чавжи. Дуудлага төстэй. Цавчи гэж цавчи юу цавчаад байна? Нөгөө дэвтрээ. Сэтгүүлийг цавчи гэдэг. Тэр одоо утга нь юу вэ? Тэгэхээр сэтгүүл, сэтгүүл. Чавжи сэтгүүл байна. За дараагийнх нь. Харин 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 гэхэр ч одоо хайрна гэдэг үгтэй орж ирээ хайрна яах гэдэг хямдрал руу явах гэдэг үгтэй хямдрал руу яваал ингээл хамаг шопон мофон нэг цүнх мөхөө үрцээ тээ за одоо анги саяны солонгос гурав дууссан шээ одоо анги за дафт дуулах төстөө дафти гэдэг байгаа шээ дафт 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 гэдэг хийл ямар төсөл нэг доттой санаатайгаар одоо эргэлцээгээр чи дафтаа нөгөө төстэй л гэдэг байгаа юм зүгээр чи за бол чи тэр эргэлцээ сэж гэдгээс санчин за дараагийнх нь deliberate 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 гэсэн. Deliberate. Тийм. Deliberate гэхлээр нөгөө санаатай deliberate. Аа санаатай хэлсэн. Апар хэлсэн. Роптууд юм яа. Роптууд юм. За сайн байна. Дараагийнх нь deter deter. Deter гэдэг чинь дуудлага төстэй үг нь. Deter deter дэвтэр. Аа дэвтэр. Тэгэхээр чинь дэвтэр яа. Дэвтэр чинь нөгөө нэг ингээд нуун одоо 20 20 гэж цаатуул дэвтэр гэсэн. Аа за сайн байна. Нүд төсөөд орж ирчихсэн тийм. Нөгөө нууц ажиллагаа орж ирсэн. Нууц дэвтэр. За одоо англи гурав дууссан. Япон. Сайн байна. За мадо мадо гэдэг чинь а мод гэдэгтэй айгүй төстэй байсан шүү дээ. Тэгээ мод цонхны цаана цэвэрлэгээ хийгээд байдаг цэвэрлэе гэдэг хэлсэн шүү дээ. Тэгэхээр ерөөсөө юуг цэвэрлээд байсан? Цонхыг цэвэрлээд. Тэгэхээр утхан цонх тийм. Нөгөө зураг харагдчихна тоо. Тэгэхээр хүний санах үед зургаар ажилддаг байхгүй юу? Тийм ээ. Зургийг харцсан учраас хамгийн түрүү тасгаж явж ирээд байгаа л шүү дээ. За тэгээд дараагийн нь сүлийн үг. Вайн. Вайн. Вайн гэдэг хэлсэн чинь нөгөө вайн гэдэг үг орж ирээ. Вайн вайн. Тэнгүүтээ ван руу усанд орохгүй очиж дарс байгаа гэсэн. Аа тийм. Тэр чинь дарс байна. За окей. Яа. Memo words. Төвлөр төсөөлөөд цээжил. Гэхдээ энэ бол аюу амархан юм байна. Тэгэхээр бид нэг үг цээжлэхдээ ер нь ингэж инээдгүү. Үгүй те. Гэхдээ онцлог энэ байхгүй юу? Маш гоё хүн аз жаргалтаар сурсан зүйлээ мартдаггүй гэдэг те. Тэгэхээр ер нь бол суралц процесс ингэж явагдах байхгүй юу? Ер нь бол бүх зүйлийг ингэж шалбарчил, хөгжилтэй хэлбэрлэл оруул, сэтгэл хөдлөлийг бий бол сонирхолтой хэлбэрлэл оруул. Ингэж чадвал бүх төрлийн мэдээллийг бидний тарих хүлээж авч идэг юм. Тэг үүрт хатгална. Үүрт хатгална. Одоо би энийг бол хэлэж байна. Одоо нэгэнт ингэ тогтсон бол одоо энийг нөгөө нэг хэл сурах процесс те. Одоо сонсдог, ярьдаг, тэг уншдаг, бичдэг нөгөө дараалал байна шүү те. Юу нь бол бид нар их энийг одоо хэрэглээнд ашигла. Тэ одоо ярих унших зүйл төр чид нар гараад ихэнд ихэндээ төсөөлөө бодоод утгаагаа самжаасан бол хитгэн дасгалын дараагаас эхлээд автоматар энэ өгнөч чинь шууд ороод ирнэ. Да онцлог нь энэ байна. Йоо ямар гоё юм бэ. Би зөв бүгдийг нь хилчлээ шүү дээ. Эхлээд нөгөө нэг механик аргаараа маяг гэж чэйчлэх гэж үтсэн чинь хэцүү би чинь 50% чэйжилсэн байсан шүү дээ тий. Тэгэр нэг юм зүйл үүдэл судалгаа гэдэг бас. За хүн нэг ч хугацаанд хорндоо холбоогүй долоо дээр нэмэх хас хоёр мэдээлэл тогтоод гэж байна. Энэ юу гэсэн үг вэ гэхээр би одоо өөрт чинь 20 гадаад үг утгатай хэлээд дуусч болно. За тэгэд дундаж хүн гэсэн ойлголт байгаа. Дундаж хүн долоо дээр нэмэх хас хоёр гэдэг бол 20 үгнээс долоо дээр нэмэх хоёр гэхээр дээд нь 9 үгийн санах боломж байдаг байхгүй. Тэгэхээр би тэр бас боломжн дотор 8 үг хэлсэн зүгээр. Аа тэгэхээр 8 үгийн санах боломж байсан. Ер нь богн цөө үг гэсэн учраас а 20 илүү дээд нь 9-ийг санах боломж байдаг байхгүй. Яг одоо энэ механик зэж дээр гэсэн үг. Тийм. Тэгэхээр одоо яг нөгөө энэ утга энэ зүй тогтол тархины ажиллах онцлог тохирсон сонирхолтой хөгжилтөө энэ хэлбэрээр бид нар тайлбарлаад өгөхөд 100 150 200 үг тогтоосон ч гэсэн одоо санах боломж байгаа. Зөв би одоо нэг аппликейшн үзүүлээ. За. Өнөөдөр нэгд өдөр те. Аа. За тэгэхэд одоо энэ Memo Words гэдэг энэ аппликейшн маань байгаа. За. Чансагаар. Зөвхөн энэ 7 өдөр гэхээр нэгд өдөр байгаа. Өнөөдөр манай нэгт явж байгаа одоо оролцогч маань 400 үг хэлсэн. Өнөөдөр зөвхөн 400 үг хэлсэн байж. Зөвхөн өнөөдрийн дотор. Тий. За. Энэ сард гэвэл одоо яасан гэхээр за энэ оролцогч өнөө энэ 7 өдөрт манлайлж байгаа маань болохоор энэ сард болохоор хоёрт явж байна. За. Аа нөгөө энэ нэгт явж байгаа нь болохоор энэ сард хэлсэн 605. Энэ сар гэдэг нь одоо уржигдрал нэгдсэн аппликейшн багхгүй.
Тэгэхээр 600-ын доктор. Тийм 600. Аа одоо 600. Хоёр дахь нь 400 тавтай, гурав дахь нь 400 тавьчих энэ сар. Бүх цаг үе гэдэг нь бол яг энэ чинь 3 хоногийн процесс яваа гэж байгаа учраас. Би бол 5-д явж гин. Энэ 168 үс хэлсэн гэдэг. Тэгэхээр одоо энэ 7 хоног гэхэр өнөөдөр чинь нэгд өдөр. Өнөөдөр энэ нөхөр цаашлаа 400 хүртэл явчихсан. Тэгэхээр энэ ерөөсө бүх зүйл төсөөлөл байгаа учраас одоо харин нэгд энэ 400 хүртэл тотоосон бол практик дээр хэрэгэл. Одоо ашиг. Ингижиж одоо энэ чинь дадал болж эхэлнэ. Тэрнээс ганцхан үг цээлч би хилтэй гэж хийжээ ярихгүй шүү дээ. Би одоо жишээ нь солонгос дээр 800 гаруй үг тогтооцсон л байж байна. Би өөрийн хилтэй гэхгүй. Одоо харин яг мэрэгжлийн багшийн аваад эсвэл сургалтандаа амрагдаад ганцаарсан сургалт авт юм. Хэрэглээнд яаж ордог юм бэ те? Дөрмөний яг юу юм бэ? Одоо харин яг одоо яриэрүү яа. Яриэрүүгөө харин одоо оршаа. Одоо би үгднүүдэд тогтооцсон байна. Тийм үг те. Тэгэхээр одоо энэ мишл энэ хэрэглэрөө орно. Тэгэд энэ Memo Words энэ аппликейшн маань болохоор одоо ихнээс нь 3 хэлээр ашиглалтанд орсон. Япон, Солонгос, Англи хэлээр 7 ног болгон үгсийн сангууд нь багц хичээлүүд бол орно. За тэгээд доошогоо Испани, Турк, Герман, Швед хэлүүд орсон. Аа, Швед одоо 1000 үг орж ирж байна. Аа, Швед, Russian, Орс, Франц, Итали гэд ингээд 7 ног болгон үгсийн сангууд нэмэгдээл яваад байна. Шинэ хэлүүд нэмэгдээл. Ямар гоё. Тэгээд нийт 10 хэл өөр хэлэлүүд одоо энэ бас үнэхээр одоо хэл сурах ялангуяа одоо хэл сурахтаа сурах дээр одоо үг цээжлэх үнэхээр проблем асуудал байгаад энэ аппликейшн ашиглараа хамгийн гол онцлог нь юу вэ гэхээр солонгос хэлэн дээр солонгост очиж ажиллах гэж байгаа грэт ажилтан за эсвэл одоо сурах гэж байгаа хүн ч гэдэг юм уу энэ хүмүүсүүд бол топкийн шалгалтууд өгөх ёстой тийм түүний топкийн анхны шатны дунд шатны бүх шинэ үгнүүд ингээд ороод ирсэн байна за Япон очиод сурахын тулд ажиллахын тулд бас шалгалтууд өгдөг тийм Тэгэхээр энэ Японд очих нөгөө төвшин тогтоох шалгалтууд гэдэг N5, N4, N3, N2 гэдэг. Тэгвэл төвшин тогтоох N5 шалгалт тийм бүх шинэ үгнүүд жишээ нь орсон юм аа. Өөрөөр хэлбэл аль улсад очиж суралцчаа тэр улстай холбоотой ажиллах чинь тэр улстай холбоотой хэлний төвшин тогтоох шалгалтуудын шинэ үгсүүдийг бүгдийг энэ арга гаргаслаар оруулж байгаа учраас яг харахгүй одоо тухайн улстай очиж улсууд бол хэрэг болох хаа. Тэгээ би дахиад нэг зүйл хэлье. Энэ аппликейшн цаашаа хөгжүүлэлтүүд маш сайн хийгдэнэ. Энийн ард маш олон хүн ажиллаж байгаа. Би ганцхан үгэнд дуртай. Done is better than perfect гэдэг үг байдаг. Тэ? Энэ юу вэ гэдэг эхэлчнэ гэдэг чинь төгс байхаас илүү ч. Бид нар төгс болохыг хүлээгээд ингэж явах юм бол дуусахгүй. Маш их дахиад баг энэ жил ч үргэлжлэх байх. Жилийн дараа орсон ч гэсэн дахиад алдаа гарах л байх. Гэхдээ өнөөдөр бол хэрэглээний төвшөнд бол энэ хангалттай болсон гэж үзэж байгаа учраас бид нар оруулж байгаа. Тэгэд явцдаа сайжруултуудыг бол бид нар тогтмол хийнэ. Энд дэр хэрэглэгчд маань өөрсдөө санал хүсэлтийг бухимдалгүй илэрхийлэрээ энэ одоо санал хүсэлт гэсэн юм цонх байж байгаа. Энд дэр ийм асуудал байна гэдээ явуулбал манай технологи өөрсдөө апдейт их тэр болцоо гаргаж өгч. Технологийнхан маань энэ дэр сайжруулт хийгээл апдейт хийгээд ингээд цаашдаа энийг хамтдаа маш гоё аппликейшн болохын төлөө хөгжүүлцгээе. Тийм хөгжүүлээ. Энэ бол тэгээд бас энэ дээр онлайн хичээл байгаа. Яагаад энэ аргаар тогтоох хэрэгтэй вэ гэдэг видео хичээлүүд бас маш дэлгэрэнгүй тайлбарласан байгаа учраас энэ видео хичээлийг үзээд энэ ишиг ороороо гэж байгаа. Тийм нэг өнөөдөр үг ор. Тэгэх юм бол илүү сайхан ойлгоод ингэж явчихна. За ямар гоё юм бэ ёо. Би сая өөрөө яг чиний яг хэлснээр нь үрдөнгөө нүцсэн чинь шууд бүгднгээ тогтооччих шээ. Тэ? Онцлог нь одоо манай 5-та охин, 7-та охин хоёр бол энэ аппликейшнээс салахгүй байгаа. Тэгэхээр хоёроод улаалстаа одоо харин юун дээр iPad, tablet дээр бас бид нар жижигэн дизайн хийгээд бас нэг ойрын 2-3 хоногт бас ашиглалт орчин. Тэгэхээр tablet дээр бас гэр бүлдээ эцэгчүүд манай хүүхдүүдтэй багнаасны хүүхдүүдтэй бас татаад өгөх юм боломж бол байгаа. Тэгэхээр онцлог нь яасан гэхээр ерөөсө 5 үг яваад нийтдээ 100 үг маань нэг багц хичээл болж байгаа 400 дасгалтай. Өөрөөр хэлбэл сонсож за гадаад утгаас Монгол утгаас санах, Монгол утгаас гадаад утгаас санах нөхөж үгээ бичих тийм гихмичлээ одоо ингээд тест эд нэргээд олон янзаар сорж байгаа учраас дээрэс нь 5 үг маань нэг хичээл тэгэхээр 5 үгийг бол зүгээр цай хоолоо хүлээх зураач гэсэн 5 үг ажиллаад 20 тест эд нэр ажилладаг учраас үгсийн сан чинь асар уртаа ингээд нэмэгдээд яваад байдаг дор өрн тест ажиллаа тэгээ Candy Crush шиг одоо ингээд явна л да одоо За солонгос хэл рүүгээ оръё. За ингээд худалдаа бол хийгдсэн бүгдийн. За одоо ингээд одоо Candy Crush дээш явж байна. Тэ одоо би эхний 20 хичээл бүгдийн дуусгацсан. Одоо нэг хичээл дуусгах юм бол ногоонаар бүтэн ингээд энэ одоо хаана байгаа чинь бас илэрхийлж байгаа. Би одоо 2 дугаар хичээл дээр явж байгаа нөхөр. Одоо энэ 7 дугаар хичээл 2-ын 7 дээр явж байна гэсэн үг. Энэ 9-өө дуусгасан байгаа. Одоо ингээд 10 руугаа одоо орно гэсэн. Тэгэл ажиллах болгонд энэ ногоон чинь дүүрэл яваад. Бүх тест ажилласнаар дүүш дуус. Ингээд үе шатуудаа дамжаад ингээд явж байгаа. Тэгэд энэ ижил төстэй аппуудыг бодвол яаж юм нэхэр олон хэлний сонголт байна. За мөн одоо бид нар энэ бүх төсөөлүүдийг саяны ярьж байгаа төсөөл 3000 гаруй төсөөллийг одоо
бид нар бүгдийн зургийг уулсан. Тэр зургийг хараад бута санааг шууд харж байгаа хүний хувь санам зургаар ажиллаж байгаа учраас толгой шууд бууж. За мөн одоо бид нар энэ дээрх үгсийг юугаар оруулаад өгсөн. Дуудлагын төсөөлөгийг voice-оор оруулаад өгсөн ба. Audio-гоор оруулаад өгсөн. Энэ юу гэсэн үг вэ гэхээр зарим хүний сонсож хүлээж авах чадвар өндөр үүдэг. Тэгэхээр яаж юм хэр давхар зурга хараад за одоо энэ зурга хараад за одоо энэ чүггүй гэсэн үг энэ хүн бүм гэсэн үг түүлд чүггүй гэдэг нь цуггүй гэдэг үг ордож байгаа. Тийм Монгол хэлээр төстэй. Энэ үгээ сонсчихно. За би энэ дууг нь хаацсан байгаа. Энд дэр нэг ажилуулж үзүүлээ. За тий. Чүггүй гэж байгаас. За одоо төсөөлөө сонс. Хөш бөмбөг тоглож байсан тамирчдыг дасгалжуулагч алив одоо бөөндөө цуггүй химээ командо. Түүлд яасан зурга хараад энэ төсөөлөө бас сонсох болов. Ингэснээр зарим хүний сонсч хүлээж авах чадвар өндөр учраас энийг тогтсон. Мөн одоо төсөөлөө уншч болно. Яванда энийг баяжуулаад жишээ өгүүлбэрүүд оруулах, ижил утгатай, эсрэг утгатай гэдэг. Ер нь бол яаж тул яаж цаашдаа хөгжүүлтүүдийг бас ингэж хийгээд яваад байх боломж. Тэгэл үг болгоны дараа тестүүд ажиллана. Алдаа гарвал тэр үгийг сануулна гэдэг. Ер нь функцүүд цаашдаа ингэж олон олноор ингэж нэг хичээлийн 100 хүүхдэд гэсэн нь 100 400 дасгалтай. Багц хичээл заацгий. За ийм байгаа тэгээд ер нь бол бас оюуханаа их тийм маш олон хүний тэгээд олон сарын хичээл зүтгэл хөдөлмөр одоо ингээд бас та бүхний хүртэл бол эхэлж байна. Тэгээд цаашдаа бид нэг ингээд зогсох маш олон төрлийн юм контентууд байгаа. Контентууд ингээд бэлтгэдэд явагдана. Тэгээд энэ memo words гэдэг маань юу вэ гэхээр memo гэд бид нар max бүтээсэн байгаа. Гэхдээ игдүүтэй max гэхээр заавал aim шигтэй байна. Ер нь бүхнийг чадах чинь memo monster-ыг бүтээсэн. Энэ дүр маань одоо энтэй холбоотой comics нь бас ингээд гарч байна. Тэгээд энэ memo monks маань одоо тэл бүхэл зүйл дээр хамттай байна. Одоо дараагийнх нь app-ийн нэр нь болох Memo Flex гарч байна. Өөрөөр хэлбэл улс орнуудын төрийн далбааг ойлгохтой аргаар цэжлэх маш сонирхолтой app одоо гарч байгаа. Бас flash card-аа худалдан тусын номын дэлгэрүүдээр бас гарч байна. Бүх улсын нэрийг яг энэ хөгжлийн төсөлөөр бүгдийг тогтооход явж байгаа. Одоо тун утгагүй гараад ингээд дараа дараагийн маш олон гоё гоё төслүүд байгаа. Би дараагийн төсөл одоо нэлээд барыг 80% явж байгаа учраас хилгэл хилчиж байгаа юм тийм. Одоо тэгээд тун утгагүй хэрэглэндээ бас нэвтрээд эхэллээ. За маш их баярлалаа. Одоо яг хэл одоо би дааж гэдэг юм уу аль эсвэл ямар нэгэн аргаар хэл үзэж байгаа улсуудад одоо энэ үг цээжлэх энэ ап бол таны утастаа үргэлж хамт тантай хамт явах нэ тий. Тэгээ би сая яг 8 үгийг бол ингээл 3 орны. Гэхдээ би чиний түрүүний хэлсэн яг үнэн юм байна. Тэр зүгээр л 8 ширхэг үг гээд ойлгоч. Тэрнээс 3 орны үг гээд ингээд бодцохороо чи тэрэндээ анхаарат гол нөгөө цээжлэх гэдэг юм аа төвлөрч чадахгүй байгаад гэдэг юм байна тий. Бид нар бас одоо ингээд ялангуяа манай байгууллагын сургалтын байгууллага сургууль цэцэрлэг сургалтын төвүүд гээд тэгвэл одоо яг энэ үед чинь энэ хүнд үед бол бүх юм зогссон л доо. Одоо бид нар чинь яг энэ үйл ажиллагаан дээр сургалтын үйл ажиллагаан дээр тулгуурж ийн байгууллагууд энэ одоо 50 60 70 80 хүмүүс ч маа нийт одоо манай энэ ажилтнуудад 117 хүн байна тий. Тэгэхээр одоо энэний сарын цалин за тэгээд одоо түрээс бид нар гээд ямар их хэмжээгээр явах вэ тий. Гэхдээ бид нар бол энэ ажилтнууд амраагагүй. Энэ хүнд үеийг бид нэр сул талыг давуу тал болгосон. Өөрөөр хэлбэл бүхэл багш ажилтнууд бүх ажилтнууд маань контент руу орсон. Өдөр шөнөгүй сууж байгаа. Оон цай цай. Тий. Тэгэхээр бас энэ хугацаанд бүх багш нар оюун санаа зөвхөн контентээр төвлөрүүлээгээд ингээд орсноор одоо энэ олон хэл чинь бас бүтэж байна. Тэр шивэд хэл тий. Шивэд хэлний тэр хэрэглэн өргө хэрэглэн 1000 үг дөнгө шивэд одоо Европт одоо бас монголчуудынхаа тоогоор толгой цогч байгаа улс ормос шивэд байгаа. Тэгэхэд очоод энийг ашиглаад ойр зүрийнхаа хүний хэлж байгаа ярьж байгаа зүйлээ ч гэсэн ойлгоод явах энэ боломж нь бүрдээд эхэлж байна. Тэгин чинь одоо утсан дээр байгаа юм чинь шивэд байгаа монголчууд бүгд татаад аваад тэрийг үздэг юм швэ. Гэхдээ эн чинь дарын амар байгаа. Тэгэхээр одоо ер нь бол хамгийн хэрэглээний өндөр хэрэглээтэй одоо энэ 10 хэлийг сонс. Хятад хэлийг бид нар орхисон. Хятад хэл дээр бол цаашдаа мэрэгжлийн улсуудаар хамтарч ажиллах хэрэгтэй. Ялангуяа энэ ханс мишгэлүүдэд өвч учраас бид нар бас энэ мэрэгжлийн улсуудаа нөх бас тодорхой хэмжээнд манай багт энэ хятад хэлний ойлголт энэ хүмүүс маань орж ирж иж бидний санаатаа уйлжиж одоо гарна. Гэхдээ бид нар энэ дээр ажиллана бас. Цааш цаашдаа олон сонирхолтой контентууд дараарас гараад ингээд явах. За ёстой их баярлалаа. Би өөрөө нөгөө хэл би чи яг нөгөө би дааж за одоо миний багш олон нуулгүй хэлэхэд манай дөлгөн шүү дээ. Надад тусалдаг байхгүй юу? За тэгээ би ч бас ингээд харилцсан бивэндээ тусалж явдаг байгаа. Тэгээд хамгийн том багш бол YouTube байдаг. Тэр чинь одоо YouTube энэ хоёрыг зэрэгцүүлэл одоо ингээд сурахад бол чөлөөтэй бий дага сурчч олон тийм л бид нар үг мэдэхгүй бол тэгэл ойлголцсон шүү дээ. Үгээ тогтооч одоо тэгээ тогтоосны дараа хүмүүс хэрэглээд явахаар энэ дундаас ойлгоод энийг хэрэглээ болгоод явах боломж ч юм байгаа. Зарим тохиолдолд бол одоо очичоод монголчууд маань тий Европт очисон магадгүй одоо тэр ажиллах гад очисон
яг энэ хичээлүүдийг авах боломжгүй төлбөрүүд бас асар өндөр байдаг тийм. Тэгвэл хар ярианы төвшөнд тийм хар яриа гэж ярддаг тийм бид нар. Тэгэхээр ярианы төвшөнд энэ бас өгнүүдэд тогтоход энэ холбоод ойлголцоод хамгийн дөрөнд явах нь шүү. Хамгийн гол нь цаг хугацаа нэр стресс барахгүйгээр та эдгэр үгсээ тогтоох боломж ч байгаа учраас энэ дэр би нэг хэн зүйл хэлэх зарим нь хэлдэг. Одоо ингээл 100 150 200 300 үгс хэлж байгаа зүгээр тачигнал явж байгаа энэ улсуудыг хараад олон шавнар одоо дэлхийн маш олон орнд одоо манай Монголын уухан академийн тамирчид одоо суралцж байна. Яаж гайхалтай энэ хэл сураад энэ том давуу тал болж байгаа. Энэ тогтоох энэ арга барил энийг өөр юм болгосон учраас тухайн хэлээ илүү сайн богино хугацаанд илүү үр дүнтэй суралцхад нь хэрэг болж байгаа учраас маш олон тамирчдын маань ч гэсэн фидбек, комментууд нь бүгд байж байгаа гэхтээ. Тэгэхээр бид нар энийгээ ч гэсэн харж байгаа учраас бид нар энэ хөтөлбөрийг бол зогсоо байхгүй. Тэгэхээр бид нар энийгээ цааш нь хөгжүүлэл явуулж тань гэсэн. За амжилт төсөө. За баярлалаа. Зөндөө олон залуучууд миний өмнөөс бас амжилт төсөөгээ хэлчихээсэй гэж бодож байгаа. Залуучдын өмнөөс амжилт төсөө. Ард нь ажиллаж байгаа. Өнөөдөр манай Атнамын л өмнө гарч ирж байгаа боловч энэний ард бас 100 гаруй хүн ажиллаж байгаа гэсэн чинь 100 гаруугаас одоо яг оюухан ахтай мөрөд 40 гаруй хүн яг энэ дээр ажиллаж байна. Яг одоо офис яг багш нарын хувьд бол тэр тэр улсуудад бас баярлалаа гэж бидний төлөө одоо өдөр шөнөгүй ингэж ажиллаж ийм сайхан апыг гаргаж өгсөнд энэний үр дүн бидний яг гаргах хэстэн бай. Энэ апыг татаад тэр хичээлэг үтсэн бол тогтоож гаргаж би одоо яг саний зарчмаа. Одоо би дахиад асууя. Одоо шалгасан. Одоо нэлээд хугацаа өнгөрлөө шүү дээ. За би одоо дахиад асууя. За. За. Чапжи энэ чинь нөгөө цавчи гэдэг үгтэй орж ирэл тэгэл нөгөө сэтгүүл гэдэг бол сэтгүүл тий. Иса. За түнгэт л нөгөө виза гэдэг үг дээр толгуурлаад би имч гэл имчтэй яах вэ гэл. За тэгвэл харийн. Хайрн гэл тий. Хайрн нөгөө хямдрал гэдэг. Аа за хямдрал гэж орж ирэл. Би имчи ингээд тагтаж харин нөгөө зургнууд орж ирээд байгаа. Харин зург төрний төр зург гэж чинь зөв хамгийн түрүүнд зург нь орж ирээд байгаа. Тэгэхээр энэ бүх үйл төсөөл үйл явдлууд чинь зурагжуулсан тэрүүгээрэл байгаад байгаа. Deliberate. Deliberate. Дэлбэрэл. Гингүтэ нөгөө санаатайгаар юу яасан асуулт байх тий. Үд мадо. Одоо нөгөө мод гэдэг үгтэй төстэй юм байна гэх тий. Тэнгүүтэ мод цонхны цаана цонх гэх. Аа за. Ингээ бүгд орж ирээд байгаа шүү. Харин онцлог нь байна. Йоо ямар гоё юм бэ. За ястай баярлалаа. За энийг тэгээ сонсож байгаа улсууд маань ингээд тестэлж үзээрэй бас хөвгчлөлтөө мөртлөө айгүй сонирхолтой юм байна тий. Одоо би энэ апыг шууд татаад а магадгүй нэг хоногийн дотор нэгдүгээр байранд ороод ирэх боломжтой болох юм байна. Тэгээ одоо энэ хөтөлбөрүүд бол ер нь бол маш гайхалтай. Ер нь бид нар чинь 9 онд анх Монголын оюуны хөгжлийн оюуны спортын төв гишүүд шууд энэ гадаад хэлний үгц хэжлэгийн хөтөлбөрийг бол эхлүүлжсэн. За. Тэгэл ой тогтолтын сургалт маань ингээд үргэлжлээд явжсэн. 10 онд яг Монголын оюухан ахтай бол үүссэн байгуулагдсан. Тэгээд одоо өнөөдөр бид нэ 10 жил яваа. 10 жил яваагаараа маш гоё юм контентууд бүтээлч ажлууд хийж байгаа. Маш сонирхолтой ном, технологи, програмууд ар араасаа одоо ингээд сар болго ингээд гараад явна. 2 сарда нэг удаа гараад явна. Тэгэхээр бас бүгд энтэй танилцах боломж шүү дээ. Бид нар одоо энэ 10 жилийн хугацаанд бас анх оюухан академи үүсгэн байгуулахдаа одоо дэлхийд төрүүлэх оюуны спортын тамирчдыг бэлтгэнэ гэж хэлсэн. За мөн одоо ялангуяа хүүхд залуучуудад бас сурах арга барилыг эзэмшүүлнэ тий. Гэт энэ зорилгынхаа үрэнд бид нар бол зүтгэсэн. Тэгээд өнөөдөр Монголын оюухан академийн хамт олон бол одоо үнэхээр гайхамшигтай амжилтуудыг бол гаргасан. Энэ 10 жилийн хугацаанд бид нар дотооддоо 100 тэмцээнийг зохион байгуулж давтагдсан тоогоор одоо 14,000 15,000 гаруй энэ хүүхд залуучууд ахмад үеийнхнийг бол хамруулсан байгаа. За тэгээд олон улсын нийт 58 тэмцээнд оролцсон байна. Одоо Америк, Англи, Швед, Герман, одоо Япон, Солонгос, Нийтхий гээд Сингапур, Гонконг гээд нэрлэвэл одоо маш олон орн байна. 58 тэмцээнээс баг тамирчид маань 1077 медаль хүртсэн байна. За зарим спортороо бид нар одоо дэлхийд тэргүүлж байна. Оюуны спорт тухайлбал одоо ой тогтолтын спортоор дэлхийн 54 дэд амжилттай 30-ыг одоо эзэмшиж байна гэдэг бол энэ спорт ус Монгол ямар төвшөнд хүрсэн нь бас ингээд харагдаж байгаа. Тэр бид нар маш олон ийм сайхан амжилтуудаар энэ 10 жилийнхээ одоо ингээд өгцсөн. Одоо энэ 10 жилд бол бүтээлч ажлууд ээж 10 сарын үед бид нар бас тайлангаа бас тавина. Энэ шигшээ багт одоо хэдэн мянган хүн оролцсон ч гэсэн одоо нөгөө давтагдсан тоогоор мөн одоо энэ дундаас эх орноо төлөөлж олон улсад өрсөлдсөн энэ тамирчдын бүх танилцуулгууд entertainment том шоу лекц вау гих мэтлэн тэ бүхий л одоо энэ сонирхолтой арга хэмжээ нь бол тэр үеэр бол зохион байгуулагдсан. Энэ ганцхан зүйл хэлэхэд улсын хаврга дээр маань шилдэг тамирчид байна. Өөр өөрсдийн сурж байгаа улс орнуудаас ажиллаж байгаа сурж байгаа улс орнууд ажиллаж байгаа улс орнуудаас нисэж ийж улсын хаврга ордог. Энэ яагаад энэ бас үн цэнийг харуулж байна гэхээр дэлхийн хаврын хэмжээтэй бас ингэ төвшин нэг зохиогддог учраас энэ тэмцээнд оролцох юм. Монголын аврагын тэмцээн бол дэлхийн төвшний тэмцээн гэж үздэг учраас бас
тамирчид маань их ач холбогдол өгч ингэж ирдэг. Тэрэнд нь бас их баяртай байдаг. Тэгээ одоо оюухан ахтын маань бас ингэж хүрээгээ тэлж байгаа. Өнөөдөр нэгэн төр дүн гарсан дэлхийд хэргүүлж чадсан учраас одоо зөвхөн Улаанбаатар хотод хэлдэг. Монгол улсын 21 аймагт ингэж шатараатаар одоо ингэж нэгдэд өвчин. Тэрний салбарууд маань одоо ингэж 7-р аймагт нэгдсэн. Одоо тун утхгүй 3 сарын сүүлээр 8-р аймагт нэгдэн. За ингэж одоо сая бид нэр 4-р улстай албан ёсоор франчайзинг гэрээгээр нээлээ. Оо за хятад одоо Румын, Кыргыз сая ингэдэ Америкийн Лос Анжелес хотод албан ёсны франчайз гэрээ салбар нэгдсэн. Оо сургалтын хөтөлбөр нь тийм. Аа тийм манай оюухан ахтын хүү ямар гоё юм бэ. За нийт одоо уул нь бол сая энэ 3 сард Швед, Швейцарт одоо албан ёсны уулзалтууд гэж энэ гэрээ салбар нэгдэж байсан. Тэгэхээр одоо энэ одоо энэ өвчнөөс болоод одоо бүх зүйл бол хойшлогдсон байна. Гэтэ хизээ нэг өдөр бас одоо энэ том аюулыг бид нар давж гарсны дараа ажлууд ингэдэ өргөжлөрнө. Ер нь бол энэ жил бид нар бол 10 дахиад нийт 20 ус гэж төлөвлөсөн мэс. Маш олон орноос хүсэлтүүд байгаа учраас. Тэгэхээр одоо ямар ч үсэн эхнээ гэдэг чинь би түрүү хэлчихсэн. Done is better than perfect. Эхлүүлсэн улсууд дээр алдаа оноонууд зөндөө гарсан бид нар. Гэхдээ сайжруултуудаа хийгээл яваадах тий. Програм магадгүй одоо програм гэсэн цагийн бүс нь зүүн бүсэс болоод програм гацсах ийм тохиолдлууд гарсан. Энийг мэдхгүй л хийжсэн. Зөвхөн Монгол улсаар харцсан. Дөрөв улаа харцсан гэх. Тий шүү дээ. Тэгэл энийгээ сайжруулдаг бид нар ч гэсэн маш их ингээд суралцж байгаа. Тэгэхээр ингээд ер нь бол одоо Монголоос бас оюуны экспортыг бас хийх боломж бол байдаг юм байна гэдгийг бид нар бас харуулахыг хичээж байна. Тэгэхээр энэ бол зөвхөн ганц хүний санаачлаг үйлсэн бол одоо олон хүний хичээл зүтгэлээр бас энэ Монгол улсын нэрийг бас олон улстай гарах юм боломж бол байгаа маа. Тэгэхээр маш идэвхтэй байгаа. Одоо сая Румын тэгэл 1000 хүүхдийг хэлж байна гэдэг бол 9 сар тий. Тэгэхээр Румын шар шар хүүхдүүд бас Монголын энэ сайхан хөтөлбөрөөр ингээд хэлж чана хөөрхөө харагч байна. Сайхан харагч мэдчилгээ дэвшүүлсэн сая бид нарт шинэ жилийн үеэр тий. Тэгэхээр ерөөсөө бүхэл улсад одоо энэ Монголын хөтөлбөр бас ингээд хүрнэ гэдэг бол бас нэг миний хувьд ч гэсэн манай хамт олонны хувьд асыара том мөрөөдөл нөх байхгүй. Тэгэхээр бид нар ч гэсэн ингээд зүтгэнэ. Тэгээд бид бүхэн бол бусдаа хамтран ажиллахад бол нээлттэй байгаа. Маш олон сонирхолтой контентууд байдаг. Бид нар 40-50 хүний асуудал цаашдаа энэ бол олон монголчуудын үйл хэрэг байгаасаа гэдэг үднэс үнэхээр яг одоо гоё шин санаачлаг байгавал үнэхээр одоо асыара эрхэм зорилго энэ боловсрол тэ хөөний өвчл энэ бүх зүйлтэй бас нийцэж байгаа бол бас биднэртэй холбогдороо бидэнтэй хандаараа хамтран ажиллахад бол бид нар бэлэн байгаа шүү хэвчл. За манай позитив Монголын хүртэл танад бол нээлттэй байгаа шүү. Энэ бүхийг одоо энэ бүхий одоо энэ бүгдийг ингээд олон нийтэд манай контентийг одоо сонгон үздэг улсуудад ингээд хүргэмээр байна. Энийг мэдүүлмээр байна. Бид нэг ийм шин юм хийчлээ гэд энгийн бол бид хизээч бэлэн шүү гэдэг бас хэлмээр байна. Бид нар бол үргэж тав ихний дэмжиж явах болно гэдэг албан ёсоор хэлээ. Тэгээд тав хамгийн бас амжилт хүсье. Тэгээд хамгийн гоё юм нь ингээд Монголын сургалтын хөтөлбөр ингээд орон зэрэг одоо франчайзинг хийгдээд ингээд явж гин гэдэг л үнэхээр тэрийг зонсоход л үнэхээр бахархаж байна. Тэ. За айх баярлаа. Тэ. За ингээд өнөөдрийнхөө подкастыг энэ түрээд өндөрлөе. Дараагийн бас нэг гайхалтай амжилттай ч гэдэг юм эсвэл дахиад нэг гайхалтай юмар эргэгээд хатнаатайгаа нэг уулзснаа. За амжилт хүсье. За баярлаа. За окей. Memo Words төвлөр төсөөлөд цээжил